байгалийн баялагийг шударга хуваарлая. Нийгмийн баялагийг шударга хуваарлая гэсэн ийм одоо гол зорилготойгоор оролцож байгаа. Энэ маань бол иргэд ерөөсөө ойлгочихсон байна л да. Ерөөсөө Монголд бүтээгдэж байгаа нийгмийн баялаг, за Монголын хөрсөнд ор байж байгаа, хэвлийд ор байж байгаа байгалийн баялаг бол үндсэндээ гадныханд байна. За мөн дарга нарт байна. Дарга нар болохоор бол энэ баялагийг аваад офшор дансандаа нугаа гадаадд байрлуулчихжээ гэдгийг иргэд ойлгож байна. Тийм учраас яагаад Монгол улс хөгжиж чадахгүй, яагаад Монгол хүн ядуу байна вэ гэдгийг, яагаад ядуу хүн байна вэ гэдгийг бол ядуу байна вэ гэдгийг бол иргэд энэ бүхэнтэй холбож ойлгож байна л да. Тийм учраас бидний тавьж байгаа энэ оншийг бол маш зөв байна. Цаашдаа бол үнэхээр Монгол улс хөгжил гэх юм бол байгалийнхаа баялагийг, нийгмийнхээ баялагийг шударга хуваарлах юм байна. Энэ шударга хуваарлтыг ямар төр хийх вэ гэхээр цэвэр төр хийх юм байна. Ард иргэддээ алагчлахгүй үйлчилдэг ийм төр хийх юм байна гэдгийг бол ойлголоо. Тийм учраас манай намын мөрийн хөтөлбөр хэдийгээр одоо олон хуудас айгүй том тийм биш боловч ерөөсөө манай намын мөрийн хөтөлбөрийн хамгийн гол зорилго бол энэ байна гэдгийг ойлгож ерөөсөө дэмжинэ. Та нар харин гараад ард түмний төлөө байгаарай, ард түмэндээ үйлчилдэг байгаарай, ийм төр байгаарай гэж л загч байна. Захаасаа л хэлж байна. Үндсэндээ дэмжлэг бол үндсэндээ манай талд ирлээ л гэж би бодож байна. Таалагдгүй яах вэ одоо нарчлч нь гараад одоо яаж вэ? Бид хэдийн амьдрал ямар болж байна? Би бол энэ хүнийг л дэмжинэ гэж бодоод байгаа шүү дээ. Одоо айлын болгон ингэж амьдрах юм. Тийм биз дээ. Үр хүүхэд маань сургууль соёл өгсөөж ажил төрөлд орж чадахгүй. Ийм л байна шүү дээ. Одоо хэцүү цаг байна шүү дээ. Хүний амьдрал жил бүрэлд ордоод байна шүү дээ. Дээшж байгаа нэг алгацсан гэж бодоод байдаг. Миний хувьд. Би замдрын бодолтыг багын таньнаа. Би эдгээр суманд 70 наснда илүүрийн дарга сумын орлогч дараа хийж байлаа. Энэ хэмжээний хийнэ хөөгд байсан. Энэ үл ажиллах ар гэрийнхэн ажиллах айхтар ус байсан. Ээжийн таньсантай аав нь хийсэн хоолыг би идэж бас 70 наснда явсан. Тэгэхээр энэ хүнийг гадар шарааныхаа төлөө тэнцвэртэнд их эцэг найдаж баярлж явдаг. Энэ хүүхдийн төлөө саналаа энэ цугсан момсууд өгөөрэй гэдгийг би уриалж байна. Яг чинь Баттуулдыг дэмжиж байна. Тэгээ би өөрөө Монгол ардын намын гишүүн. Гэхдээ одоо сүүлийн үед бол энэ шинэ гарч байгаа намуудыг аягүй дэмжиж шинээр гарч байгаа энэ хүмүүсийг намдаа эргэж их уралдаан суугаас бидний аж байдлыг дэмжээсэй л гэж бодож байна. Дэмжиж байна.